Инхүүшээ. За, солиотой ямар айсгүй. Хөөе, чи одоо хаачих вэ? Найз нь хайж очих вэ? За, тэгвэл ингээд найз нь явлаа за юу. Баяртай. За, чи юу муухай юм? Яагаад? Өнөөдөр эрт тарсан чи хоёлаа гоё кино үзье л та. Яа. Үгүй, найз нь өнөөдөр Темкатай уулзах ёстой. Чи одоо ямар сонин? Өдөр шөнөгүй Темкатай хамт байд юм байж ганц сайн найзтайгаа кино үзэж болохгүй нү чи? Үгүй ээ, Темка тэр өнөөдөр аягүй чухал юмны талаар ярилцсан. Чухал аа. Яасан юм? Чамайг арай араар чинь тавиад байгаа юм биш үү те? Арай таяр салж намайг баярлаа. Хүй хүй хүй. Чи ямар муухай муу амтай юм? Зүгээрээ найз. Зүгээрээ гинэ. Хадаа цаадах чи автобусандаа суугаа явлаа. Чи хаашаа явж л та. Би ч гэсэн Темкатай уулзмаар л шүү дээ. Оо за. Чи Темкатай уулзаж яах гэж байгаа? Царайг нэг харч тийм үү? Оо за. Чи царайг нь яг харж яах вэ? За, баяртай. За, баяртай. Яв. Сайн уу, Хараа? Сайн уу? Хараа. Би сая сургуулиас гараад чамайг хайгаад баруун тийшээ жаал явлаа. Яваад байсан, яваад байсан чи байз. Тэгэхээр зүүн тийшээ жаал явлаа. Чи бас байдаггүй. Тэгэхээр чигээрээ явлаа. Тэгсэн чи байж гин. Удаан хүлээсэн үү? Гайгүй. Хөөе, Хараа. Би нээрээ ирээдүйн бизнесийнхаа төлөвлөгөөг гаргацсан. Тийм үү? Би ирээдүйд хийх бизнесээ олцсон. За. Чи бод доо. Би Монголд байхгүй, дэлхийд байхгүй тийм бизнес хийнэ. Ямар мундаг юм бэ миний хайр чи? Одоо энэ Улаанбаатар хотын гудамжаар алхахаар үсчин гоо сайхан маникюр, педикюр, массаж, спа гэж зөндөө салонууд байгаа үстэй. Тийм шүү дээ. Би өөрийнхөө салоныг нээнэ. За, тэгээ юу юм бэ хэлээч дээ. Ямар салон гэж? Аха. Дэлхийд байхгүй, Монголд байхгүй салон. За. Темкагийн мажурын салон. Маажура. Тий. Ингэ байх юм уу? Сексид маажин. Нуруунд загталсангүй явж байгаад хүү энэ чи аятайхан нуруу мааждаг газар байна. Оръё 5000-аар 5 татна. 10,000-аар 10 татна. 20,000-аар 20 замаар маажина. Хүй, яаж 20 замаар маажих юм? Хүн чинь 10 уруутай ш. Маажиж болно. Хумсаа голоор нь сэтлээ ичнэ. Тэгээ нэг маажихдаа 20 замаар. Ойлгож байна уу? Ойлгож байна. Монголд байхгүй чи нүдэндээ хаягийг төсөөлөөд хар даа. Темкагийн маажурын салон. Уриа үгэнд сексид маажина. Гоё юм байна, гоё юм байна. Бодоод исэн чи ер нь. Харин бизнесээ олцсон. Гоё юм байна. Нээрээ санаж явбал бүтэж л таарна штэ тий. Тэгэлгүй яах вэ? Хайраа, тэр яах вэ? Чи хэзээ манай ах эгч хоёртой очиж танилцах гээд байгаа юм бэ аа? Хурдхан шиг очиж танилцчих юм бол чи бид хоёр орой үдш уулзахад хүртэл амар болно үсттэй. Би харин танай хүргэн ахаас айгаад идэх юм аа. Танай хүргэн ах чинь ааш муутай хүн байдаг гэв дээ. Тийм ээ, манай хүргэн ах биш те. Ааштай, ууртай, жоохон аймар ч гэсэн одоохондоо байхгүй байгаа. Хаачи. Хөдөө явцсан. Тийм үү? Тий, тэгэхээр шүү дээ. Миний хайр ахыг хөдөө явсныг далимдуулаад эгчийг ганцаараа байгаа боломжийг ашиглаад эгч дээр очиод сайн танилцаад сайхан дотносоод өөрийгөө ойлгуулад хайр сэтгэлээ хүлээн зөвшөөрүүлээд ойлгож байна уу? Ер нь яадаг хоёулаа цагаандаа гарч тийм биз дээ. Тэгье л дээ. Эгч шиг гайгүй хүн байдаг бол би өнөөдөр яваад очих юм уу? Тэгээ ч тэгээ хар даа эгч ахад бага багаар ойлгуулад хүргэн ах чи бид хоёрыг хүлээн зөвшөөрч л таараа штэ. Нэг тийм өдөр ирэх байлгүй дээ хайраа. Хөөе, тэгвэл хайр нь өнөөдөр орой танайд яваад очъё. Тэгэж Эгчтэй чи сайхан танилцъя заа юу. Би тэгэхдээ зүгээр очихгүй. Сюрпризтэй очихъё. Ямар гоё юм бэ тэгэж тэ. Баярлалаа хайраа. Орой уулзъя. Орой уулзъя. 出来事に愛は傷ついて。 За яасан? Тоос шороноос салцсан уу? Хөдөөний тоос шорон саллаа. Ядарсан уу? Ядардаггүй явах тэр хол зам чинь ядрахгүй бол одоо яах вэ те? Биш хараа. Аа. Нэг юм уумаар байна шүү. Ус уу? Биш ээ, биш. Хатуу юм. Аа, мөс үү? Яаж ойлгуулах вэ? Градустай юм. Аа, ойлгосон. Буцалсан ус. Мэдрэл муутай шүү. Шууд утгаар нь ойлгох юм. За юу гэж тэ би ойлгодгүй яа тийм би. Чиний янзыг үзэж явах чинь. Өө хараа юун компот вэ? За больчих тэгвэл. За компот вэ, компот вэ. Хатуу юм уу бас ганц өргөдөл тал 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 гэж явчихна айгуул. За. Биш хараа. Аа. Чи өөрийгөө мэддэггүй маа. Яасан? Нэг л аймшгийн кинонд тогломоор царайтай шүү дээ чи. Яаж юм? Үгүй аймшигтай хөөрхөн болохоор л. Оо яа. Хөш хараа. Аа. Тэр дугаа цэцэг рүү харсан, цэцэг над руу мишээгээл, би цэцэг рүү мишээгээл, эргээл хайр руугаа харсан. Нэг олигтой үг болдоггүй. Буцаад цэцэг рүүгээ мишээгээл. Юу одоо юу даа бэ? За. Үгүй чи сонссон уу? Юу гэж? Царайлаг хүмүүс ихэнхдээ юмнаас их амархан уйддаг гэнэ л дээ. Тийм үү? Тийм. Хэн чамайг харсан ч уйдгарсан санагдав. За чи зүгээр байгаа шүү. За тоглосон. Хүй! Юу вэ? Нөхөр ирж байна. Яваарай. Ирэхгүй гэж өнөөдөр. Харин тийм ээ. Өө. Одоо гэж бид вэ? Яана одоо. Чи ирэхгүйгээ тийм ээ. Одоо яана? За би энэ цогоор гарчаа. Үгүй болохгүй. Наад чинь нэг аймшигтай нохой байгаа. Ийшээ гарч. Үгүй болохгүй бүр аймар нохой байгаа. Хаашаа нуух юм бэ? Энэ цоо чи. Сууж юм бэ? Би өөрөө харгалаа. Харгалнаа. Хайраа. Гэрлээ. Оцсон юм уу? Харин тийм ээ. Гэрлээ. Гэртээ ирчлээ. Гэртээ шүү. Хайраа. Сайн явж ирсэн үү? За. Энэ одоо хэн бэ хөөш? Аа энэ үү? Чаа. Ой, Нимкагийн найз залуу. Тий. Манай Нимкагийн найз залуу. Оо. Золтой буугаа гаргаа буутчихгүй. Маа энийг доош эскалатор руу оруул мэд үү? За. Сум мумын шалгаараа мэдээ. За. Тэр авчирсан махнаас миний тэр хоёр нохойнд хуваагаад өг мэд үү? За. Битгий нохойны хоол идээд хэлтэй чи. Би жоохон идсэн штэ. Юу жоохч. Олон юм яриад л тэр гаражт орж саад унт мэд үү? За. Харин одоо нь ус дараа тоош. Хараа би сая сайдтай цуг хамт явсан штэ тэ. Тий. Бүх асуудлаа чин там бололоо. Сайд нар гарын үсэг зуруулаад тамга даруулаад тендер минийх боллоо. Оо сайн бай, сайн бай. Ямар мундаг. Одоо унтаж амар. Хөдөө ууцсан байна. Гэсэн үг ээ чи? Миний мөдөө Нямкагийн найз залуу нар чи юм уу? Танилцлаа. За. Өө хэн бэлээ? Төтөө. Аваад тэрхүү. За чи одоо яв. Нимкаг ирэхээр ир заа юу. Хүй хүй хүй. Ой. Яг гэдэг юм бэ? Чи нэг хүнийг хүнтэрээ таван үг яриулаад тал та. Хайшаа. За сууч. Юу ямар ядаргатай юм бэ? За. Нэг Хаа юу 2 4 5. За яв. За болцсон. Жоош. Яг наа бэ? Би юм ярья л та чи. Би чи таван үг гэвстэй. Ямар ядаргаатай юм. Тэгвэл би баахан үг ярья. Нааш сууч ийшээ. Хайшаа юм бэ. За. Хаана ажилладаг гэнэ? Оо би газрын албанд ажилласан юм уу? Газрын албан. Аль? Би чамайг ёстой аймар санасан. Хоёулахнаа баярлалаа төхөө хайраа. Ай ай ай. Чи намайг гэрээс нүцэн суусныг хаанаас мэдэв? Мэдсэн шүү дээ. За миний хавьд цаанаас уух юм аа. Би энэ дүүтэй нямкатай хэзээ танилцсан асуугаа байж. Аа юу ч битгий яриарай. Намайг гарч ир. Нэг ч үг дуугарч болохгүй шүү. Яаж байгаа юм бэ? Аа яах вэ? Харин ч гэсэн энэ хоёрын хайрын түүхийг сонслоо л даа тийм биз дээ. Аа. За, танилцаад хэр удаж байгаа? Аа? Аа. Юу гэсэн үг хүн юм асууж байгаа чинь аа гэдэг чинь. Аа. Наран солонгыг чи юм ярьж болохгүй гэхлээр л ингэж байгаа юм уу те? Аа, зүгээр яар хамаа авахгүй заа. Үгүй ахаа хэзээ ирсэн юм бэ? За сайн уу миний дүү? Сайн. Хичээл сурлагын дажгүй юу? Дажгүй. Та сайн явж ирсэн үү? Ядарсан уу? Гайгүй гайгүй. Сайн байна уу та? Аа сайн байна уу чи? Сайн. Чи сая юу гэсэн бэ? Сайн байна уу та гэд мэндэлж штэ ахаа. Сайн байна уу чи гэж. Сайн. Аа энэ манай Наран солонгын талбай айхтар ёс төртэй улсууд байдаг байхгүй юу? Наран солонго чинь надтай танилцчаа намайг та гэдэг байхгүй юу? Аргагүй дээ би 12 ах юм чинь. Наашир миний би ч нэг юм хэлээд л да. А? Энэ ийм байна заяа. Хачи! Яа, госуу шиг. Энэ залуу байна шүү дээ тий. Вачи! Дарь хөршөө. Энэ чи харин үргээлгэнд аваа явчмаар золгүй юм чи. Тэгээ хараа. Яачи! Тэгэж наатай бол би чамайг анд авч явж байгаа бут чи шүү. Жоохон хөгшинтүү царайтай үгүй юу? Хэн? Яа энэ. Хөш энэ. Газрын албанд ажилладаг гэж шээ. Тэр уг нь Яа! Яа бэ? Яа яа. Хэзээ ороод ирсэн бэ? Хүмүүсээ ирсэн шүү дээ. Эрт тараад ирсэн шүү дээ. Юу яагаад чи? Яа яа яа. Энэ хүмүүс энэ ангийнхаа эмэг үзэл доош ороод ангийнхаа эмэг үзүүлээ чи эмчүүдэд сонирхолтой. Аа яа яа юу сүртэй юм бэ? Нээрээ би чамд ангийнхаа эмэг үзүүлээ дээ. Чи яагаад ингэж Өө сайн чи очоод. А за зүгээр л очих юм ба. Та чи яагаад сандраа хүн сандраа ич ба. Туслаарай ингэсэн юм аа. Энэ манай 10 жилийн анги хүүхэд байхгүй юу? Тэгээ өнөөдөр бид тэр гэнэт тааралдаад тэгээ гэртээ сайхан юм яриа суучихсан чинь ах чинь гэнэт гаднаас орж ирээд тэгээ ах чинь юу гэж зүгээр ойлгох юм бэ? Буруугаар л ойлгох юм биз дээ. Тэгэхээр нэг чинь биш дээ. Чиний найз залуу гэсэн заа юу? Чиний найз. Би энэ хутгаараа баавгай. Энэ хутгаараа гахаа янзалдаг байхгүй. Би чи оо за. Хайраа. Энэ хоёр явж тэнгис очиж кино үзнэ гэнэ. Ой, Нивка. Оо тий. Яв яв яв. Яваач тий. За за хой хой хой. Заш заш. Ах чинь дуудаад. Биш ээ чи. За ахтайгаа холбоотой байгаарай мэдэв үү? За. Янз бүрийн юм хэрэг гарвал ах руугаа ярьж байгаа. За баяртай. Баяртай мэдүү. Хой чи аль аймаг гэлээ? Би Хэнтийхаа. За. Хэнтий. Тий. Чи Хэнтий альсан бэ? Би Дадлынхаа. За ясаа. Дадлаа! Аяа миний бүрээ. Юу вэ? Чи чиний манай нутаг юм дөө. Чи чи хэний хүмүүс бэ? Та танихгүй. Би нутгийнхныгаа бүгдийг танина. Нутгийн дүүтэйг архиуна. Чи нутаа архиа. Сахадо. Ой аа яах юм бэ чи? Өнөөдөр манай найз залуу ирж тантай танилцсан гэсэн шүү дээ манай. Манайд ирэх юм уу? Тийм манайд ирсэн. Болдог өдрөө иржтэй. Би тэр гэж хэлв. Уцаас оо тий би Биш ээ, өрөө орооч тий тэргээ. Оо тийм шүү дээ. За. Өө хараа. Аа ийш орсон. Өө миний хайр ийш орсон. Чи чи Ийш хоош. Чи миний мөн явката бор хараа болсон уу? Өө За түүтэйгээ нутгийнхаа нэрмэл архийг унаа. Аха би ерөөсөө дэлгүүрээр ганц юм аваад гялс ороод ирье заяа. Зөв. Оо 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 оо. Чи би шамаар архи авах суулгах мөн үү? Иг архи бол миний шкафаар дүүрэн архи байна. Ийш хууш. Наашра. За. Баялаа тэгвэл бүлээ шиш. За. Новш чи нутгийн нэр нь пастад байна уу? За, нутгийнхаа нэрмлийг уулаа гэж. Сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Наран солонгон эгч байна уу? Аа би байна яасан? Та юу? Тий? Өчүүхэн сэтгэлийн минь илэрхийлэл болсон. Энэ баглаа цэцгийг хүлээж аваарай. Аа надад уу? Танд өгч байгаа маа. Өнөөдөр би танд сэтгэлээ илэн далангүй нээнэ. Ой ой ой. Өнөөдөр би хайр сэтгэлээ танаар хүлээн зөвшөөрүүлнэ. Ай. Юу? Аа оо оо мэдэхгүй шүү арай. Ой. Хүн чамд юм өгөөд байгаа юм биш үү? Аваач. Энэ хүн аав гэдэг нь аваач. Ууц. Одоо байгаа мó? Энэ хүн болчлоо. Танаа секрет юм уу? Сайн байна уу? Ой. Илэн далангүй ярилцъя. Аа. Чи ой. Чи хэн бэ өөш? Маажуур Тамка. Хэн бэ? Оо би мэдэхгүй шүү танихгүй шүү. Яахлаараа чамд цэцэг өгдөө. Танихгүй мэдэхгүй. Чи одоо хэн бэ өөш аа? Юу вэ та өөрөө хэн бэ? Миний хайр хэлсэн. Өнөөдөр хүрч ирээ сайхан сэтгэлээ нээгээд илэн далангүй ярилцаад хайраа хүлээн зөвшөөрүүлээрэй гэсэн. Оо за өшөө юу гэсэн? Нөхөр нь байхгүй хөдөө явсан байгаа дээр ирээд татан танилцаад аваарай гэсэн. Аа за зүгээр аа. Та хэн? Би энэ гэрийн эзэн байна. Чи миний гэрт ирээд миний эхнэрт цэцэг өгдөг чи юм уу хэн бэ? Тэгээ яагаад хөдөөний ирдний чи би яаж мэдхий? Мэдэхгүй хошгороо цэцэг өгчлөө. Юм уу цагаан дагаа чи үгүй юу чи аа? Өөш цагаан дагаа. Чи яаж чадсэнаа? Ой. Чамд цэцэг өгдөг залуу байд юм уу? Ой тэнэгтэй даа чи. Чи өөрөө тэнэг. Чамд ямар хамаатай юм бэ? Хамаатай. Ямар тэнэг юм бэ? Ухаан байна уу? Байна. Ой, чи хэн бэ? Би төөтөө байна. Ямар тэнэг юм бэ? Чи яасан муухай хуурч. Йоо. Би чамайг ийм гэж бодоогүй. Йоо. Өний би торгоогоос яваад үхээд үгүй заа юу? Дуусаа бүх юм дууссан. Хэрэггүй Милито. Ахынхаа төлөө үхээд хэрэггүй. Миний нутгийн дүү ахынхаа төлөө амиа зарцуулах байна. Харж байна уу? Бурятууд хайртай байдгийг. Ах нь эрмэг өөрөө бүлье. Болохгүй. Болохгүй аль болохгүй. Танд хэрэггүй бол надад а юу вэ? Юу гэлээ Милито? Тийшээ тийшээ тийшээ. Эрмүү одоо бас юу вэ? Та нар одоо юу сүрдий? Би яагаад хайртай хүнийгээ эгчид цэцэг өгч болдгоо? Юу нэ? Хайртай хүнийхээ эгчид цэцэг өгч болдгоо мó? Чиний хайртай хүн чинь тэгээ хий. Нямка. Чи өөрөө эгчид хий. Нямка. Чи чинь хэн билээ? А? Томко. Томко. Тэмка. Нямка. Юу баг какоко юм бэ? За, за тэр яах вэ? Ахыгаа уучлаарай. Солиорой бай. Өгийн төлөөгүй хүнийг алгадаад авах юм. За за за. Эр хүн шиг байлдаа ши. За яа. Нөхөр нь муухай аятай хүн байгаа гэсэн үнэн хэлсэн бай. Ой ой ой. Ой. Нэг шатрын морь шиг юм чи яах гэдэг юм чи. Нэг морь нь орсон чинь нөгөө морь нь явах удаа. За. Нутгийн дүү ийшээ явах уу? Бүгдээрээ хайхан данилсан. За. За, ингэнэ одоо ууш наргишоо. Ой, нямка. Энэ төвкө. Нямкагийн найз тий. Биш ээ, би Темка. А чи Темка. Эй, Темка. Биш чи Темка тэ. Ой. Темка. Энэ нямка аахгүй Темкагийн найз гэнэ. Темка. Аа. Энэ нямка Төмкөг юу вэ чи болоо. Баах юм бүдлээд байх юм аа чи. Чи чинь юу лээ? Би Төмкө. А Төмкө. Биш ээ, та буруу ойлгоод байна. Аа. Би Темка. Темка нямка та нямка Темка та Темка нямка хоёр бидээ сайн. Юу чи юу лээ? Би Төмкө. Төмкө нямка та нямка Темка та Темка Төмкө та. Юу вэ? Юу болоод байгаа юм бэ? Ийм хайрын гурвалжин байхгүй. Би Темка, Темка нямка та нямка Темка та нямка Темка хоёр бидээ сайн. Темка Төмкө танихгүй нямка Төмкө танихгүй Темка нямка хоёулаа Төмкө танихгүй. Йой. Я за болио болио. Ой, Темка миний дүү ганц юм аваад ир. Юу вэ? Би юу? Биш ээ би Темка. Би чинь Темка тий. Чи Төмкө тэ. А тий. Ой. Төмкө миний дүү. Юу вэ? Би бас авчирх юм уу? Юу вэ? Нямка штэ. Аа, нямка миний дүү ганц хатуу юм аваад ирээ. Э, юу? Эгч миний нөгөөд чинь утсаа авдаг одоо яах вэ? Темка! Нямка. Яна! Яагаад намайг өөрөө дуудчаад яана гэд орчихвоо? Аа за за явъя дөө. Ой ой ой. Нутгийн дүү. Миний дүү шинэ гараа чамайг Төмкө гэдийгэд уйлаад оршиглоо. Хойноос нь ордоо миний дүү. Би ороод яах юм бэ ахаа? Үгээрээ нутгийн дүү ороо. Хүн өмсөх гээд байна шүү дээ ши. Юу вэ? Та буруу ойлгоод буруу хүнээ орууллаа тий. Та нямка гарч ирээд яана Темка гэсэн чинь та тэрийг яна Төмкө гэсэн гэж ойлгоод нямка руу Төмкөг орууллаа тий. Нямкагаас эргэн Төмкө гаргаад нямка руу Темка орох хэрэгтэй байхгүй би танд хэлсэн тий. Темка нямка та нямка Темка та Темка нямка хоёр бидээ сайн гэсэн. Темка Төмкө Темка нямка Төмкө Темка Темка нямка хоёр Төмкө Темка гэж та нямка руу Төмкөг орууллаа тий. Нямкагаас Төмкө гаргаад Темкаг орууллаа тий. Яа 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 яа. Архи гартал ярих юм аа чи. Толгоос гав гав хийж ярьлаа ёо. Би танд хэлсэн ярих уу? Яшиг миний төчөл асуу дүрс өөрөө ор. Ороод уус. Би тэгтээ танд хэлсэн Темка нямка та нямка Темка та Темка нямка хоёр бидээ сайн гэж авсан. Сонин бовкови. Юу вэ? байна. Харин юу болоод байна наран солонгой? А? Юу болоод байгаа юм бэ? Намайг орж ирснээс ахуулаад дип тап хийгээл. Яасан хараа? Чи намайг ер нь юу ч мэдэхгүй гэж бодоод байна уу юу? А? Чи бүгдийг мэдсэн. Би мэджээ. Уучлаарай хараа. Уучлаад байх юм байхгүй. Миний буруу. Чи намайг тэрэг гэж бодож байна чи. Харин би чамд бүгдийг Би өөрөө ярья, би өөрөө ярья. тайлбарлаад өгье дөө. Би мэдэж штэ. Энэ нямкад чи хоёр залуу сайн болчиход байгааг би мэдээд байна. Тэр юм уу? Энэ нямкад чи асуудал үүссэн энэ хоёр залуугийнхаа аль нэгийг өөрөө сонгох гэлтэй. Тэрний чинь төлөө тип тап хийгээ сантраад. Миний буруу. Би чиний дүүд муухай ханддаггүй үсттэй. Энэ нямкад чи асуудал үүссэн өөрөө сонгох гэлтэй. Тэрний чинь төлөө өөлж мөөлөл ямар шаардлага байна чи? Тийштэй хайраа. Чи эндээс ямар намайг орж ирэхэд нэг залуу нь хөөрхөн сууж дараа нь ингээл биш юунд Тийштэй Нямка том болсон. Өөрөө учраа мэ. Энийг ууч. Өөрөө учраа олд юм бол Нямка санаа зовоогүй би. Спирт штэ. Дахиад уух уу? Үгүй. Яасан бэ? Аймар юм боллоо сая. Юу вэ? Хэлэхийн аргагүй аймар юм боллоо. Юу? Төнкө, темкэ, нямка, нямка, темкэ хоёроос нэрээд очиод энэ хорвоо ганцаараа туулахар боллоо. Ийм л аймар юм боллоо. Хөөе өөрөө юу яриад байгаа юм бэ? Ерөөсөө тийм юм болоогүй. Би өөрөө шийдсэн. Би энэ муухай холион базад чинь орч чадахгүй. А юу яах Би хайртай хүнийгээ гомдоож чадахгүй. Тэгэхээр шүү дээ. Би яа тийм бүгдийг ярина. Та сонсч ахаа ийм юм болсон юм байгуу. Юу вэ? Танай бавка чинь тасалж. Юу ярих гээд байгаа юм бэ? Муухай юм. Яасан? Энэ чинь манай 10 жилийн ангийн хүүхэд шүү дээ. Битгий худлаа яриад энэ хүн чинь сая дотор ороод ямар учиртай хүн бэ гэдгээ бүгдийг тайлбарласан. Чи юу ярьсан? Энэ хүн чинь дотор ороод шал өөр юм яриад байсан Юу гэсэн үг юм бэ? Шууд асуугаад таны нууц амраг юм биш үү? Юу? Арай ч Өөрөө тэгсэн шүү дээ. Юу гэлээ?